Сайн байцгаана уу хүүхдүүдээ? Өнөөдөр багш нь та нарт 3 тоороо гэдэг нэртэй 3 хөөрхөн идүүтэй ягаан тоорооны тухай үлгэр ярьж өгье. Анхааралтай сайн сонсоорой хүүхдүүдээ. Эрт уртын цагт ах トゥ 3 тоороо амьдран суудаг байжээ. Ах トゥ 3 тоороо маш жаргалтай, зугаатай тоглож наадан өдөр хоногийг өнгөрөөдөх байлаа. Гэтэл нэг өдөр 3 дугаар тоороо хоёр ахтай ингэж хэлжээ. За ахнар минь, хүүтний уйлрал ирж байна. Гуруула тогтоо дулаахан тоглох байшин барьж авъя гэж хэлжээ. Гэтэл нэгдүгээр ах нь тэгвэл би сүрлээр байшин барья. Сүрлээр байшин барихаар маш хурдан бат бөх болдог. Хоёрдугаар тоороо харин би тэгвэл мотор байшин барина. Мотор бушуухан байшин барьж авчоод тоглож наадъя гэж хэлжээ. Ингээд 3 дугаар дараа за тэгвэл ахнар минь, би харин тоосгоор маш бат бөх хинж орж чадхааргүй тоглох дулаахан байшин барья гэж хэлээд 3 тоороо байшингаа барьжээ. Гэтэл нэгэн өдөр хаанаас ч юм өлгөн саарал чон гараад ирлээ. Энд тоорооны өнөртэй дах чинь хаана байлаа? Алиуда энд нэг сүрлээр байшин барьсан байна. Энэ дотор байна. Хаалгын зохий. Тог. Хинбэ? Өлгөн саарал чон. Би чамд хаалгаа тайлж өгөхгүй. Чи бушуухан яв гэж хэлэхэд чон харин би харин хаалгаа тайлж өгөхгүй гинэ. Тэгвэл би нэг үлээгээл унаач. гэж зугтан нэгдүгээр тоороо, хоёрдугаар тоороо байшинд ирлээ. Дүүмин хаалгаа бушуухан түгжээрээ өлгөн саарал чон бид хоёрыг итгээр ирж явна гэж хэлжээ. Та хоёр надаас зугтна гинэ. Одоо би байшин дотор ч ороод та хоёрыг хуйлангийн итчихье. Тог. Өлгөн саарал чон чи миний модон байшинг эвдэлж чадахгүй. Миний модон байшин бол хамгийн бат бөх байшин гэж 2 дугаар тоороо хэлжээ. Би тэгвэл байшингийн чинь нэг үлээгээл унгаач. Чон бидний байшинд үлээгээд унгаачлаа. 3 дугаар дүүмин чим хурдан хаалгаа тайлаарай гэж орилтон 3 дугаар тоороо тоосгон байшинд хүрээд ирлээ. Гэтэл 3 дугаар тоороо харин айсан шинжгүй. Ахнар минь, битгий. Миний байшин хамгийн бат бөх. Чонж орж ирж чадахгүй тийм бат бөх байшин шүү гэж хоёр ахтаа хэлжээ. 3 тоороо надаас зугтна гинэ. Та гурыг би одоо барина да. Энэ бат бөх байшин барьсан байна. Энэ байшинг би 3 үлээгээл унаач. Унахгүй. Дахиад нэг үлээгээдхий. Ундгүй шүү. Тэгвэл дахиад нэг хүчтэй үлээ. Унахгүй шүү дээ. Тэгвэл би яндангаар нь орч. Өлгөн саарал чоныг яндангаар орж байгааг мэдсэн ухаантай 3 дугаар тоороо пишингээ галалжээ. Ингээд яндангаар орж ирсэн чон галтаа пишин рүү унан маш хүнд гэмтэн холоон гихчин зүхтаагаад явсан гинлээ. Энэ өдрөөс хойш 3 тоороо амар сайхандаа жаргасан юм гинлээ. Хүүхдүүдээ ах тоороонууд шиг залхуурч болохгүй шүү.
Харин дүү тоороо шиг ажилсаг байвал бусаддаа тустай байх нь шүү.